Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2020 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн нэгдсэн хурлаанаар явуулж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Тус байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хурлаанаараа хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулахдаа Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 1-р хэсэгт заасны дагуу нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусгаан эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулахыг хэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар хууль тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийх үед Улсын их хурлын гишүүн Цэ Даваа Сүрэн засгийн газраас өргөн мэдүүлсэн эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн танилцуулгад Монгол Улсын эмийн зах зээлд байгаа 3 эм дутмын нэг нь хуурамч эм гэж дурдсаныг анхаарч нийгэм бодлогын байнгын хороо энэ асуудлаар ажлын хэсэг байгуулан Улсын их хурлаас тодорхой шийдвэр гаргахын зүйтэй. Улсын их хурлын гишүүн Иш Арднасэд эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд эрүүл мэндийн байгууллага эрүүл мэндийн даатгалгүй иргэнд үзүүлсэн эмнэлгийн яралтай түргэн тусламж халдвар төвчний онцлогоо эмчилгээ өрх сум тосгоны хэмжээнд үзүүлэх зарим тусламж үйлчилгээнээс бусад тусламж үйлчилгээний төлбөрийг тухайн иргэнээс авахар тусгацсан иргэдэд хүндрэл үүсч болзошгүй байна гэсэн саналуудыг хэлсэн болно. Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын хороо танилцуулгыг та бүхэнд тараасаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн аж ахуй нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай гайлийн албан татвараас чөлөөлөх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай нэмэгдсэн утгын албан татвараас чөлөөлөх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай гайлийн албан татварын хөнгөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай гайлийн албан татвараас хөнгөлөх тухай нэмэгдсэн утгын албан татвараас чөлөөлөх тухай ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуульд нэмэлт оруулах тухай аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын шинтгэлээс чөлөөлөх ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төслийг хилцэн эцлэн батлах шатанд шилжүүлж тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За гамаад гүшүүнд баярлалаа. Байнгын хорооны танилцуулгатай холбоотой асуулт асуух улсын их хурлын гүшүүн байна.